За 800 м. 26 цаг минут. Та 26. За салхи. За буудлааш ихний сум. За тэр харин дэтл 11 цаг. Гонгон дээр. Сай гонгон дээр оноо. Гонгон дээр. За дахин явууллаа. Гонг нэг битлэн гахаа нэг гидсэн дээр оршиг бол. За цараас та асуудал харагдаж байна. За цаана хэлж. За буудлага дууссаа.